Сайн байцгаана уу манайхаа. Ер нь би өөрийнхөө одоо YouTube сувар дээр бол видео олох эрэг байх. Бодол ямар хүчтэй болох вэ? Тэгэд эрэг байснараа одоо юу бодсноор амьдрал нь тэгж зурагдах талаар видео олох гол чиглэлтэй барьж авъя гэж бодож байгаа. Тэгэд дээрээс нь мөрөөдтэй байх зорилгоо яаж тодорхойлох вэ? Тэ? Амьдралаас яаж таашаал авах вэ? Дээрээс нь дуртай ажиллаа хийх, хийж байгаа ажилдаа дурлах гэдэг ч юм уу тий. Тэгэхээр амьдралаа сайн сайхныг олж харах чадвартай байхад одоо туслая гэж бодож байгаа. Тэгээд би өөрийнхөө одоо сургалтнаас олж авсан мэдлэгээрээ шилчилт гэдэг тасгалыг ер нь бол хаяа хийдэг. Тэгээд ер нь л хийхтэй хийх гэж хичээдэг. Тэгээд өнөөдөр ингээд гадаа 25 градус гэхээр би дулаахан байна гэж бодоод ингээд талаач юу бүхтэй гараад ирсэн. Тэгээд тренээс болсон чи амар хүүхтэн байна. Дээрээс нь би ханад хурж ийн. Ханад хурцсан байсан. Тэгээд өглөө мөлийн гой идэгцэн байсан боловч одоо ингээд буцаагээ даарстаас болоод хүндэр чи наа өдөржийн ажил дээр ер нь бол даарлаа. Дулаа хавцлах хэрэгтэй юм байна гэж бодож байна. За тэгээд гол сэдвүүрөө арай тэгээд шилжилт тасгалыг яаж хийдэг вэ гэхээр одоо жишээлбэл би ингээд гадар хавцлахгүй дулаа хавцаа аваагүй гараад ирсэн. Тэгээд ингээд тренд дээрээс буусан чинь мэдээж ингээд тэр чигтээ ингээд дараа явж байна. Тэгээд одоо энэ дурсамжийг одоо шилжилт тасгалаар буюу дурсамжаа солих гэсэн. Тэгэхэд би энэ дурсамжийг яаж солих вэ гэхээр тэднээс буусан би ингээд гадаа хүүтэн байгааг мэдлээ гээд нөхрлөөгөө битсэн чинь манай нөхөр ингээд стейшн дээр дулаан цамц арилсан зогсож байсан. Тэгээ би тэр цамцаа өмсгөөд гой тэрүүлээ, тухан дээр өмсүүлээд нэх гой дулаацаад тэгээ гэрлөөгөө хамт юм аваад гэрлөөгөө алхаж орж ийна гэж төсөллөө. Тэгээд энэ маань одоо миний нөгөө шилжилт тасгалын нэг хэсэг юм аа. Та нар ч ихсэн ямар ч дурсамжийг хоргох боломжтой байдаг шүү. Туршаад үзээрэй. Амжилт хүсье.